Сайн байцгаана уу сонсогчдоо, та бүхэндээ бичлэгээ үзэж байгаа үеийн мэндийг хүргье. 2014 оны 4-р сарын 11-ний өдөр Францын Луар Атлантик мужийн Нонт хотын цагдаагийн газарт нэгэн дуудлага ирдэг. Шуман өргөн чулуунд амьдардаг нэгэн эмэгтэй холбогдон хөрш айл болох Дюпон де Лигонесийн гэр бүлийн талаар ноцтой санаа зовж байгаагаа хэлсэн байна. Учир нь хэдэн өдрийн турш тус айлаас ямар ч хөдөлгөөн ажиглагдаагүй, гинэд бүх зүйл намгүн болж цонхных нь хаалтууд байнга хаалттай байх болсон нь маш с ижигтэй санагдсан байна. Тэр гэр бүл 6 гишүүнтэй бөгөөд өөрхийн тэргүүн нь 50 настай худалдааны төлөөлөгч Xavier Dupont de Ligonnès, эхнэр нь 49 настай католик сургуулийн туслах хүмүүжүүлэгч Agnès, мөн тэдний 4 хүүхэд болох 20 настай Arthur, 18 настай Thomas, 16 настай Anne, хамгийн бага нь 13 настай Benoît нар. Мөрдөгчид тэдний амьдралыг судалж эхлэхэд гаднаас нь харахад төгс үлгэр жишээ, чинээлэг амьдралтай Нонт хотын хамгийн нэр хүндтэй дүүргийн нэгэнд том байшинд амьдардаг, үнэтэй автомашин ундаг, католик шашны амьдралд идэвхтэй оролцдог байсан бөгөөд ээж Agnès болон 4 хүүхэд нь сумын мөрөглөө бараг алхасдаггүй байв. Танилуд, хөршүүд, найз нөхөд хамт ажиллагсадын хийнэн ч энэ гэр бүлийн талаар муу зүйл яриагүй. Иймээс цагдаа нар эхэндээ ямар нэгэн гэмт хэрэг болсон гэж үзсэнгүй, магадгүй тэд гэмтийн ажлаар явсан байх гэж бодоод хэд хоног хүлээхээр шийджээ. Гэвч 2 хоног өнгөрсөн ч гэр бүлээс ямар ч сураг гараагүй тул алга болсон гэх мэдээллийг нухацтай авч үзэхээс өөр аргагүй болдог. Цагдаа нар Нонт хотын Шуман өргөн чулууны 55 дугаар байшинд очиж хаалгыг тогссон боловч хэн ч онгойлгосонгүй. Гэвч дахин 48 цаг өнгөрөөд ч ямар ч мэдээлэл ирээгүй учраас энэ удаа байшинд хүчээр нэвтрэн оржээ. Байшин эмх цэгцтэй цэвэрхэн хിവэрэ байсан ч эзэд нь байхгүй, ойрын үед хүн амьдарсан шинж бараг үлдээгүй. Хувцсны шүүгэнүүд бараг хоосорч, орнууд цэмцгэр засагдсан, компьютер болон түүний төхөөрөмжүүд бүгд алга болсон байв. Гэр бүлийн бүх гэрэл зургуудыг жаазнаас нь авсан байсан бөгөөд нүүхэд бэлдсэн мэт хайрцагнууд өрөө бүрт өрөөстэй харагджээ. Тавилгууд байрандаа байсан ч хөргөгчийг бүрэн хоосолж, байшинг бүхэлд нь угааж цэвэрлсэн байв. Гаднаас нь харахад энэ бүхэн зүгээр л нэг гэр бүл бүх эд зүйлээ аваад төлөвлөгөөтэйгээр өөр газар нүүсэн мэт харагдаж байлаа. Хамгийн гол нь мөрдөгчид цусны тоол бүхэж хэрэгэлсэн, тэмцэл болсон улмуур зэрэг гэмт хэргийн шинж тэмдэг огт илрүүлсэнгүй. Байшин дотор байсан ямар ч нотлох баримт гэр бүлийн алга болсныг тайлбарлаж чадахгүй байсан учраас мөрдөн шалах ажиллагаа мухардмал байдалд оржээ. Ингээд мөрдөгч Dupont de Ligonnès-ийн гэр бүлийн ойр дотны хүмүүсээс мэдээлэл цуглуулж эхэлсэн байна. Юуны өмнө Agnès-ийн ажилдаг католик сургуулийн захиралтай уулзахад тэрээр хэдхэн хоногийн өмнө Agnès-аас ирсэн гэх огцрох өргөдлийг цагдаад үзүүлжээ. Уг загталд нөхөр Xavier-ийн ажлын улмаас Австрали руу яаралтай шилжин суурших болсон тул ажилдаа үргэлжлүүлэн ажиллах боломжгүй болж энэхүү ажлаасаа чөлөөлөгдөх хүсэлт гаргаж байгаагаа бичсэн байв. Гэвч сургуулийн захирал тэр даруй уг загталд эргэлзсэн байна. Түүний хэлснээр загтлын үг хэллэг бичгийн хэв маяг нь Agnès-ийн зан чанарт огт тохирохгүй, яг л хин нэгэн альбом бичиг зохиож өгөөд зөвхөн гарын үсгийг нь дуурайлхан зурсан мэт сэтгэл төрүүлжээ. Удалгүй мөрдөгчид Anne, Benoît хоёрын суралцдаг өөр нэгэн католик сургуульд очиход тэнд ч мөн адил загтал ирсэн нь тогтоогдов. Энэ удаад загтлыг Xavier өөрөө бичсэн гэх бөгөөд ажил нь гинэд Австрали руу шилжсэн тул бүх гэр бүлээ авч явах болсон, хүүхдүүд сургуулиа үргэлжлүүлэх боломжгүй болсон тухай тайлбарласан байна. Загталд үлдсэн сургалтын төлбөрийг төлөх жижиг хэмжээний чек хүртэл хавсаргасан байсан тул тухайн үед сургуулийн удирдлага ямар ч эргэлзээ төрүүлэлгүйгээр үүнийг үнэн гэж итгэсэн аж. Хэрв үүнээс цааш шалгаж нягтлаагүй бол Австрали руу нүүсэн гэх энэ түүхийг хүмүүр үнэмшгээр байлаа. Гэвч мөрдөгчид бүх агаарын тээврийн компаниудын зорчигчдын бүртгэлийг шалгаж эхэлжээ. Австрали руу явсан гэх мэдээллийг 2 өөр газраас авсан тул хамгийн дөрөвд онгоцны тасалбар худалдаж авсан эсэх хилээр гарсан бүртгэл байгаа эсхийг нягтлсан байна. Гэвч Xavier болон түүний гэр бүлийн нэр нэг ч нислэгийн жагсаалтанд байгаагүй бөгөөд тэд Австрали руу төдийгүй хаашаач нисээгүй тодорхой болов. Ингэснээр ажлаасаа гарсан тухай загтал, сургуулаас хүүхдүүдийг гаргасан тухай мэдэгдэл бүгд худал мэдээлэл байх магадлал улам өндөр болсон. 2011 оны 4-р сарын 16-нд хөршүүдийн анхны дуудлагаас 5 хоногийн дараа Agnès-ийн төрөл төрөсөд ч мөн адил цагдаатай холбоо барив. Тэдэнд Xavier-ийн гарын үсгтээ өөр нэгэн загтал ирсэн байсан бөгөөд энэ удаад Австралийн тухай биш, бүр огт өөр итгэхийн аргагүй түүх өгүүлжээ. Загтал энгийн мэндчилгээгээр эхэлсэн ч дараагийн мөрөөд нь уншсан бүх хүнийг зочирдуулсан байна. Xavier өөрийгөө Америкийн нэгдсэн улсын харт тамхитай тэмцэх газрын буюу CIA-гийн нууц ажиллагаанд оролцож Франц дахь олон улсын харт тамхины бүлэглэлд нэвтрэн ажилласан маш чухал гэрч болсон гэж бичжээ.
Түүний тайлбарласнаар сүүлийн үед гэмт бүлэглэлүүд өөрийг нь илрүүлсэн байж болзошгүй шинж тэмдгүүд гарч эхэлсэн тул өөрийн болон гэр бүлийнхнийхээ аюулгүй байдлыг хамгаалахын тулд Америкийн нэгдсэн улсын засгийн газар тэднийг нууц гэрчийг хамгаалах хөтөлбөрт хамруулан яаралтай Америк руу шилжүүлсэн аж. Тэр үнэхээр Америкийн нэгдсэн улсын засгийн газрын нууц гэрчийг хамгаалах ажиллагаанд хамрагдсан байсан бол ийм нууц мэдээллийг бүх танилуудтай загтлаар дэлгэрэнгүй тайлбарлан явуулах ямар ч боломжгүй. Гэтэл Xavier загталтай өөрсдийн хяналтын дор энэ загтлыг бичиж байгаа. Үүнээс хойш дахин холбоо барих боломжгүй. Америк руу явмагцаа бүрмөсөн алга болно гэх мэт кино зохиол мэт зүйлсийг маш дэлгэрэнгүй өгүүлсэн байсан нь төрөл төрөсөдд нь анханасаа үнэмшлэхгүй санагджээ. Хэдийгээр загтлын бичгийн хэв үг хэдлэг өгүүлэх арга барил нь үнэхээр Xavier-ийн мөн мэд харагдаж байсан ч түүний ярьж буй түүх хэтэрхий хачирхалтай бодит амьдралд бараг боломжгүй зүйл байсан. Харин ч өөрийгөө онцгой хүмүүст харагдуулах гэсэн нэг төрлийн хийсвэр зохиол бодит байдлыг далдлахын тулд урьдчилан бэлтгэсэн жүжиг шиг санагдсан байна. Цагдаа нар ч энэ түүхийг шалгах нь амархан гэдгийг ойлгож Францын эрх бүхий байгууллагуудаар дамжуулан CIA-тай холбогдсон мэдээллийг баталгаажуулахад Xavier-ийн ярьсан нууц ажиллагаа гэрчийг хамгаалах хөтөлбөрт хамрагдсан гэх бүх зүйл ор үндэсгүй худал болгон тэр дороо тогтогджээ. Үүний дараа мөрдөн байцаагчид гэр бүлийн утасны болон банкны бүх бүртгэлийг нэг бүрчлэн шалгаж эхэлсэн бөгөөд хамгийн өчүүхөнч болов амьд байгаа уул мөрийг олохыг зорив. 4-р сарын 3-4-ний өдрөөс хойш гэр бүлийн гишүүдийн нэг ч утаснаас дуудлага хийгдээгүй, нэг ч мессеж илгээгдээгүй, ямар ч банкны гүйлгээ хийгдээгүй байлаа. Ялангуяа өсвөр насны хүүхдүүд өдөржин найзуудтайгаа зурвас бичлэлцдэг насандаа байсан атлаа гинэд бүх харилцаа нэг мөсөн тасарсан нь тун юр бүсийн үзэгдэл байв. Тэдний гар утаснууд яг л нэгэн зэрэг унтарч эцэст нь ор мөргүй алга болсон мэт бүх үйл ажиллагаа зогссон байлаа. 2011 оны 4-р сарын 21-нд бүс нутгийн хэвлэлүүд энэ нууцлаг алга болсон хэргийн талаар идэвхтэй мэдээлж эхлэх үед цагдаа нар тэдний байшинд дахин ирж энэ удаа хамгийн нарийн үзлэг хийхээр шийджээ. Байшинд ормогцоод тэд хамгийн түрүүнд цусны уул мөр байгаа эсхийг хайж эхэлсэн байна. Зодон болсон уу, хүн гэмтсэн үү гэдгийг тогтоохын тулд өрөө бүрийг шалгасан ч гаднаас нь харахад бүх зүйл төгс цэвэрхэн байлаа. Байшинг маш нямбай цэвэрлсэн байсан тул нүдэнд харагдах ямар ч уул мөр үлдээгүй байсан учраас мөрдөгчид люминол хэмээх тусгай химийн бодис ашигласан. Шалгалтын явцад галтгооны өрөөний шалны хид хідэн хэсэгт их хэмжээний цус байсан бөгөөд дараа нь маш сайн угааж цэвэрлсэн болох нь тодорхой болсон байна. Энэ нээлтийн дараа мөрдөгчид байшингийн доторх үзлэгээр зогсохгүй гаднах цэцэрлэг ялангуяа тагтны доорх хэсгийг маш нарын шалгахаар шийддэг. Учир нь Xavier-ийн төрөл төрөсөддөө илгээсэн загталд нэг өгүүлбэр мөрдөгчдийн анхаарлыг онцгой татсан байсан юм. Тэрээр загталтай бүх зүйл эмх цэгцтэй байгаа, цэцэрлэгт байгаа зүйлсийг огт сонирхох хэрэггүй. Тэнд угаасаа хуучин хог хаягдал биднийг нүүж ирэхэд ч байсан болохоор ухаж үзэх шаардлагагүй гэж зориуд онцлон бичсэн байв. Яг энэ өгүүлбэр л мөрдөн байцаагчдад эсрэгээрээ хамгийн их сэжиг төрүүлж шалгах шийдвэр гаргахад нөлөөсөн гэж үздэг. Ингээд ухаж эхлэхэд хөрсөн дээр саяхан цутгасан илт харагдах шинэ цементэн үе байх ба цементийг болгоомжтой хуулан ухахад эхлээд дээр галгарууд, хуванцар бүрээс дараа нь тааран ууд мэт зүйл гарч ирсэн байна. Түүнийг нэг агшинд хүний хөл гарч ирдэг. Үүнтэй зэрэгцэн Нонт хотын улсын прокурор хэвлэл мэдээллийн өмнө гарч мэдээлэл хийжээ. Анх тэрээр зөвхөн сургаггүй болсон гэр бүлийг хайхад олон нийтээс мэдээлэл авах зорилготой байсан ч нөхцөл байдал эрс өөрчлөгдсөн тул байшингийн цэцэрлэгээс хүний цогцын үлдэгдэл илэрсэн талаар албан ёсоор зарлахаас өөр аргагүй болсон байна. Энэ мэдээ хэдхэн минутын дотор Франц даяар тарж Нонт хотын хэрэг бүх телевиз сонины тэргүүн нүрэнд гарч эхэлсэн. Dupont de Ligonnès-ийн гэр бүлийн алга болсон хэрэг ийхүү санаатайгаар хүний амь хөнөөсөн байж болзошгүй эрүүгийн хэрэг болон албан ёсоор шилжсэн. Цагдаа нар хэргийн газрыг бүрэн тусгаарлаад шүүх эмнэлэг болон криминалистикийн баг оройн 8-9 цаг хүртэл тасралтгүй ажилласан байна. 12 гаруй цаг үргэлжилсэн малтлагын эцэст Анес, Ан, Бенуа, Артур, Тома нарын 5 цогцыг дараалан гаргаж ирсэн. Цогцнуудыг орны даавгаар эхлээд ороогоод дараа нь аяны хүнжилт хийсэн байсан бөгөөд бүгд буудуулан амиа алдсан байсан. Цогцнууд хэд хоногийн өмнө буушлагдсан байсан ч таних боломжтой хэвээр байлаа. Гэмт этгээд задрлын явцыг түргэсгэж үнэр гарахаас сэргийлэхийн тулд цогцсууд дээр шохоо асгасан нь тогтогджээ. Үүний улмаас эд эрхтэн тодорхой хэмжээгээр гэмтсэн байсан ч мөрдөн шалах ажиллагаанд шаардлагатай ихэнх шинж тэмдгийг хадгалсан байв. Хамгийн хачиргалтай нь 5 цогцос бүгд
маш эмх цэгцтэй байрлалтай байсан явдал гаруудыг нь цээжин дээр нэхвэж тавьсан бөгөөд хүн бүрийн гарт каталог шашинтай холбоотой жижигхэн эд зүйл атгуулсан байжээ. Энэ нь алуурчин тэднийг хөнөөснийхөө дараач ямар нэгэн ёслол үйлдсэн мэт сэтгэгдэл төрүүлж байв. Гэсэн ч хачиргалтай нэг зүйл байснаас сургаггүй болсон хүмүүс 6 байсан атлаа юрдуу 5 зогцос олдсон байна. Нэг хүн дутуу байлаа. Тэр хүн бол өрхийн тэргүүн Xavier Dupont de Ligonnès байсан. Ингээд мөрдөн байцаагчдын өмнө хоёрхан боломж үлдэв. Нэгдүгээрт Xavier өөрөө ч гэсэн бас алагдаад өөр газар нуусан байж болно. Хоёрдугаарт тэр гэр бүлийнхээ гишүүдийг хөнөөсөн итгээд байж болох юм. Энэ мөчөөс эхлэн Xavier уг хэргийн хамгийн гол сэжигтэн болж хувирсан. Маргааш өглөө нь бүх цогцыг Нонт хотын шүүх хэмжээний хүрээлэнд хүргэж задлан шинжилгээг эхлүүлсэн. Шинжилгээний дүнгээр 5 хүн бүгд толгойдоо ойроос 2 удаа буудуулж амиа алдсан байсан бөгөөд хамгийн бага хүү Бенуа бусдаасаа өөр шарахтай байв. Тэр зөвхөн толгойдоо 2 сум аваад зогсохгүй бидээ дахин 3 удаа буудуулсан байсан нь ягаад зөвхөн түнд ийм олон сум зарцуулсан бэ гэсэн шинэ асуултыг гаргаж ирсэн. Өөр нэг том асуудал бол аллагын яг хизээ болсон хугацааг тогтоох явдал байлаа. Гэр бүлийн бүх утас 4-р сарын 3-наас 4-ний хооронд бүрэн унтарсан байсан тул мөрдөгчд аллах тэр үед болсон байх магадлалтай гэж үзэж байсан ч задлан шинжилгээгээр зөвхөн нас баралт 10-аас 21 хоногийн өмнө болсон гэсэн ерөнхий хугацааг л тогтоож чадсан байна. Шохог хэрэглэснээс бол задралын явц өөрчлөгдсөн нь наривчлалыг бууруулсан гэж эмч нар тайлбарласан байна. Харин хор судлалын шинжилгээ маш чухал шинэ баримт гаргаж ирсэн. 4 хүүхдийн цуснд бүгдэнд нь хүчтэй нойрны эм илэрсэн бөгөөд дэд унтаж байхдаа буудуулсан нь тогтоогдчихэ. Харин анисийн бид ийм төрлийн эм огт илрээгүй. Энэ нь мөрдөгчдөд маш чухал таамаг төрүүлжээ. Хэрв зөвхөн эхнэр нь нойрны эм хэрэглээгүй бол тэр хамгийн түрүүнд алагдсан байж болох юм. Өөрөөр хэлбэл эхлээд анисыг буудаж дараа нь аль хэдийн эм уулган унтуулсан хүүхдүүдийг нэг нэгээр нь хөнөөсөн байх магадлал өндөр гэж үзэж эхэлсэн байна. 2011 оны 4-р сарын 21-ээс 22-нд шилжих шөнө зохицууд олцсноос хэдхэн цагийн дараа Парис хотын захын нэгэн цагдаагийн хэлтэст Катрин гэх эмэгтэй иржээ. Телевизээр аимшигт хэргийн талаар сонссон даруйда тэр маш их зочирдсон бөгөөд өөрийгөө Xavier-гийн хуучин нууц амраг байсан гэдгийг хэлээд яаралтай мэдүүлэг өгөх шаардлагатай гэж мэдгдсэн байна. Тэр эмэгтэй цагдаа нарт Xavier-гаас өмнө нь ирүүлсэн занал хийсэн загтлыг өгсөн байна. За загтлын төгсгөлд чи бид хоёр хамтдаа аз жаргалыг мэдэрсэн. Харин одоо чи зовлон гэж юу болохыг мэдэх болно гэсэн маш аимшигтай өгүүлбэр бичигдсэн байв. За үүгээр зогсохгүй Катрин өөр нэгэн чухал баримт гаргаж ирсэн бөгөөд энэ нь 2010 оны 1-р сард Xavier түүнд илгээсэн цахим шуудан байсан бөгөөд тэнд тэр өөрийн санхүүгийн сүрлийн талаар маш дэлгэрэнгүй бичсэн байв. Катрин өмнө нь түүнд аль хэдийн 50,000 евро зээлүүлсэн байсан ч Xavier дахин 25,000 евро нэмж зээлхийг хүсжээ. Тэр өөрийгөө ямар ч гарцгүй болсон, өрөндөө бүрэн живсэн асуудлаа шийдэх ямар ч арга үлдээгөө гэж бичсэн байсан нь одоо мөрдөгчдөд маш чухал мэдээлэл болов. За энэ загтлууд Xavier-гийн олон жилийн турш нууж ирсэн жинхэнэ амьдралыг ил болгосон. Гаднаасаа баян амжилттай үлгэр жишээ аав мэт харагддаг байсан ч бодит байдал дээр тэр асар их өрөнд орсон, худал хуурмаг дээр тогтож байсан амьдралаа ямар ч аргаар хамаагүй өргөжлүүлэх гэж тэмцэж явсан нэгэн байв. Өөрийн нийгмийн байр сууриа хадгалахын тулд тэр байнга мөнгө зээлж нэг өрөө нөгөөгөөр дарж чинээлэг мэт дүр эсгсээр эцэст нь ямар ч гарцгүй мухардалд оржээ. Мөрдөн байцаагчид мөн одоо Xavier өмнө нь амиа хорлох талаар олон удаа бодож явсныг тогтоосон байна. Тэр захин сүлжээндээ би бүрэн суурсан. Амьдралдаа хизээч ингэж орол руу унаж байгаагүй. 15 хоногийн дотор 15,000 евро олж төлөхгүй бол бүх зүйл дуусна. Өглөө бүр тэсгийн аргагүй түгшүүрийн дайралтаар сэрдэг. Үүнээс илүү аимшигтай зүйл гэж юу байх уу хэмээн бичсэн байна. Гэхдээ мөрдөгчдийн хамгийн их зочирдсон хэсэг нь үүний дараах өгүүлбэр байсан. Xavier нэгэн цагт бүх гэр бүлдээ нойрны эм өгөөд байшингаа шатааж бүгдийг дуусгах тухай бодож байсан. Эсвэл өөрөө ачааны машины доогуур орж амиа хорлвол анаас амь насны даатгалын мөнгийг авч үлднэ гэж бичсэн байж. За тэгэхээр тэр доктортой бус сэтгэл зүйтэй амиа хорлох бодолтой асар их санхүүгийн дарамтанд орсон хүн байсан бөгөөд энэ бүхэн 5 хүний амийг авч одсон аимшигт хэрэгтэй холбоотой байж болох үндэслэл улам хүчтэй болж эхэлжээ. Гэвч энэ нь хөршүүдийн мэддэг Xavier-тэй огтхонч таарахгүй дүр зураг байлаа. Тэдний нүдэнд Xavier-гийн гэр бүл юу ч дутхааргүй хангалуун амьдардаг байсан. Хүүхдүүд нь бүгд хувийн сургууль сурдаг. Хамгийн бага хүү Бенуа бөмбөр тоглодог байсан тул үнэтэй хөгжмийн зэвсэг авч өгсөн том хүү машинтай
гэр бүлийн хэрэгтэй бүхнээ төвөггүй авч чаддаг мэт харагддаг байжээ. Гэвч үнэн хэрэгтээ Xavier-гийн олдог бүх мөнгө тэр даруйда энэ өндөр хэрэглээнд зарцуулагдаж орлого нь хизээч зардлаа нөхөж чаддаггүй байсан байна. За учир нь түүний ажил гаднаасаа харагдаж байсан шигэ амжилттай огт байгаагүй. Мэргэжлийн хувьд Xavier бүх найдвараа La Route des Commerciaux нэртэй интернет цөцөлтөө тавьж байсан байна. Энэ төслийг нь өгчилж орчуулах юм бол худалдааны зам гэсэн утгыг илэрхийлнэ. За энэхүү бизнесийн зорилго нь Франц даярах худалдааны төлөөлөгчдийг нэг сүлжээнд нэгтгэж хамтран ажилдаг зочид буудлууд руу үйлчлүүлэгч илгээх замаар ашиг олох байв. Зочид буудлууд түүний захим санд бүртгүүлэхдээ шимтгэл төлөхөөс гадна захиалга бүрээс Xavier дахин хувь хүртдэг тогтолцоотой байжээ. Мөрдөн байцаалтын явцад уг компани бараг дампуурлын эрмэгтүүрж Xavier их хэмжээний өрөнд орсон нь тогтогдсон байна. Тэрээр 2000-аад оны ихэнх үед интернет бизнес асар хурдтай хөгжиж байсан үед богино хугацаанд хөрөнгөжих боломжтой гэж итгэсэн олон хүний нэг байв. Гэвч зах зээлийн нөхцөл өөрчлөгдөж бизнес нь бүтлгүйцээр эцэстэн санхүүгийн хувьд бүрэн мухардалд оржээ. Мөрдөн байцаагчид мөн 2011 оны 4-р сарын 5-нд өөрөөр хэлбэл гэр бүлийнхэн алагдсан гэж үзэж буй өдрөөс 2 хоногийн дараа шүүхийн шийдвэр гүйцэтгэгч тэдний гэрт очиж Xavier-аас 20,000 евроны өөр нэхэмжилсэн болохыг тогтоосон байна. Асар их өрөндөө дарагдсан Xavier эцэстээ сэтгэл санаагаар бүрэн нурж бүх зүйлээ алдахаас өмнө хамгийн аимшигтай шийдвэрийг гаргасан байж болох уу. За цагдаа нар Xavier-гийн сүүлийн хэдэн сарын үйл ажиллагааг нэг бүрчлэн шалгаж үзгээд тэрээр 2010 оны 10 дугаар сараас эхлэн шинэ хоббитэй болсон нь тогтоогддог. За тэр нь жирийн нэг спорт биш, буудлагын спорт байсан. Xavier буудлагын клубт тогтмол очиж буу барих, онилох, харуулах дасгалаа тасралтгүй хийж ур чадвараа улам сайжруулах байсан байна. Мөрдөн байцаагчид буудлагын клубын дасгалжуулагч болон тэнд байсан хүмүүсээс мэдүүлэг авахд илүү ноцтой зүйл тодорхой болов. Xavier өөрийн гэсэн буутай байсан бөгөөд тэр нь 2011 оны 1-р сард нас барсан ааваасаа өвлөж авсан Винтов буу байжээ. Түүнийг энэ бууга авчран клуб дээр цэвэрлүүлж дахин ашиглахад бэлэн болгож байсан талаар олон хүн батлан мэдүүлсэн байна. Xavier буу эзэмших аль бие усны зөвшөөрлөгүй байсан ч тухайн үед үүнд төдийлөн ач холбогдол өгөөгүй байж. За хамгийн аимшигтай нь аавынх нь өвлүүлсэн энэ буу аллагад ашигласан бууны сумтай яг ижил байсан. Ийм Винтовоор 5 хүнийг буудахад 10 гаруй удаагийн буун дуу гарна. Харин тэдний амьдардаг өргөн чөлөө Нонт хотын төв хэсэгт байрлах хүн ам шигөө суурьшсан газар. Тийм олон буун дуу гарсан байхад яагаад нэг ч хөрс юу ч сонсоогүй бол энэ асуултын хариуг мөн буудлагын клубын дасгалжуулагч өгсөн байна. Түүний ярьснаар Xavier нэг удаа эрэхтэй Винтовондоо дуу намсгагч хэрхэн суйрлуулах талаар асуужээ. Дасгалжуулагч түүнд дуу намсгагч хэрэггүй, бүр буудлагын наривчлалыг муутгадаг тул ашиггүй гэж зөвлөсөн байна. Xavier тухайн үед юу ч хэлэлгүй явсан ч энэ асуудлыг орхиогүй байжээ. За учир нь Xavier-гийн банкны дансгыг шалгах үед мөрдөгчд нэгэн зэвсгийн дэлгүүрээс хийсэн худалдан авалтын баримт олсон бөгөөд тэр үнэхээр дуу намсгагч худалдаж авсан нь тогтоогдов. Ингэснээр бүх зураглал хоорондоо холбогдож Xavier-д аллагад ашигласан Винтов байсан. Тэр бууга ашиглах бүрэн чадвартай болсон. Тэр нь буун дууг бараг сонсогдохгүй болгох зорилготой дуу намсгагчийг хэдэн сарын өмнөөс урдчлан худалдан авсан. Ийм нөхцөлд Нонт хотын төвд олон удаа буутсан ч хөршүүд юу ч сонсоогүй байх бүрэн боломжтой болсон. За эдгээр шинэ баримтууд гарч ирсний дараа Xavier мөрдөн байцаалтын хамгийн гол сэжигтэн хэвээрүүлдэж энэ хэрэг Франц даяар өдөр бүрийн хамгийн их яригддаг мэдээ болж хувирчээ. За 2011 оны 4-р сарын 26-нд Нонт хотод Анес, Артюр, Тома, Ан, Бенуа нарын дурсгал зориулсан жагсаал зохион байгуулагддаг. Цагаан цэцэг барьсан 450 орчим хүн хотын гудамжаар чимээгүй алхаж, хөршүүд, найз нөхөд, танилуд бүгд нэгэн ижил мэдрэмжтэй байлаа. Тэдний хинэн ч ийм тайван, хүмүүжлтэй, шашинлаг гэр бүл ийм аимшигтай зүйл тохиолдно гэж төсөөлж байсангүй. Зарим нь Анес ямар сайхан хүн байсныг дурсаж, зарим нь Xavier үнэхээр бурханд итгэдэг хүн байсан бол өөрөө гарч ирэн хийсэн бүхнийгээ төлөө хариуцлага хүлээх ёстой гэж ярьж байв. 2 хоногийн дараа буюу 4-р сарын 28-нд тэдний оршуулгын ёслол Нонт хотын нэгэн сүмд гэр бүлийн хүрээнд хаалттай болж өнгөрсөн. Мөрдөн байцаалтын явцад Xavier-гийн ээж олон жилийн өмнө Филадельфи нэртэй хаалттай шашны бүлгийг байгуулсан нь ил болсон. За энэ бүлэг нь дэлхийн төгсгөлийн тухай номлолд төвлөрдөг байсан бөгөөд үйл ажиллагааг нь Францын Невилюд гэх байгууллага шашны урсгалын аюултай хазаалтын жишээ болгон судалж байсан байдаг. За судалгаанд гэр бүлийн холбоог таслах, хүүхдүүдийг сургуулиас гаргах,
Genevieve өөрийн охиноос бүлгийн нэг гишүүнээс хүүхэдтэй болж хүн төрөлхтний дараагийн аврагчийг төрүүлэхийг шаардсан гэх маш ноцтой мэдээллүүд хүртэл дурддагдсан байдаг. За Xavier багаасаа энэ шашны бүлгийн дунд өссөн ч 1995 онд дэлхийн төгсгөл ирнэ гэсэн зөгнөл нь биелэгүйгээс болж бүлгийн олон гишүүн итгэл алдсан үед гэрч мөн адил энэ орчноос холдсон гэж үздэг юм байна. Цагдаа нар Xavier католик шашны форумуудад маш идэвхтэй оролцдог байсныг илрүүлсэн бөгөөд түүний нийтлэлүүд бараг бүгд золиослол, итгэлээ алдах, тэнгэр элчүүдийн оршихуй гэсэн 3 сэдвийг тойрдог байж. За Xavier өөрөө бурханд итгэхээ болсондоо маш их шаналж надад итгэлээ буцаан олоход туслаач гэж олон удаа бусдаас зөвлөгөө хүсдэг байсан нь форумын бичлэгүүдээс тодорхой болсон байна. За тэр форумын админ хожим мэдүүлэхдээ Xavier 2 жилийн хугацаанд янз бүрийн нэр ашиглан 700 гаруй удаа нийтлэл бичсэн бөгөөд удалгүй бүх хэлэлцүүлгийг зөвхөн өөрийн шашин руу эргүүлдэг болсон учраас эцэст нь түүнийг сайтаас хасгаас өөр аргагүй болсон гэж ярьжээ. За хамгийн түгшүүртэй надлага болохоос бараг яг 1 жилийн өмнө Xavier форум дээр дараах асуултыг тавьсан байдаг. Бурхан яагаад амьтан хүүхэд хүн бүр өөрийн хүүгийн үхлийг өргөл болгон хүлээн авах ёстой гэж. Хэрэв бурхан хүний дахил шаарддаггүй бол түүнийг ямар нэгэн байдлаар зөвшөөрдөг гэж үү? За энэ асуултыг мөрдөн байцаагчид хожим эргэн уншихдаа Xavier-гийн сэтгэл зүй тухайн үед аль хэдийн маш аюултай чиглэлд өөрчлөгдөж эхэлсэн байж болзошгүй гэж үзсэн байна. За энэ хэргийн гол шалтгаан шашинтай холбоотой байсан байж болохыг өөр нэгэн чухал гэрчийн мэдүүлэг мөн давхар баталсан. За Анасти ойр дотн харилцаатай байсан нэг католик лам хэрэг гарсны дараахан сэтгүүлчид яриулцлага өгсөн байна. Түүний ярьснаар Анас гэр бүлийн маргаан хурцдах бүрд түүнээс зөвлөгөө авдаг байсан бөгөөд бараг бүх асуудлын эхлэл нь Xavier байдаг байжээ. Xavier эхнэрийнхээ Христийн шашны итгэлийг байнга шоолж, түүний бурханд итгэх итгэл, шашны үнэт зүйлсийг доромжилж, тасралтгүй сэтгэл санааны дарамт үзүүлдэг байсан байна. Ламын хэлснээр тэр хоёрын харилцаанд ийм хүчтэй зөрчил удаан үргэлжилж байгааг хараад гэр бүл нэг өдөр сална гэж бодож байсан ч ийм эмгэнэл төгсгөл болно гэж хизээж төсөөлөөгүй байна. Түүний бодлоор энэ хэрэгт санхүүгийн дарамт хамгийн том шалтгаануудын нэг байсан нь ойлгомжтой ч шашин итгэл үнэмшлийн асуудал мөн адил маш том нөлөө үзүүлсэн байж болох юм. Мөрдөн байцаалтын явцад Анас өөрөө ч шашны асуудлаас болж ихээхэн шаналж явсан нь тодорхой болсон. 2007 онд тэр өөрийгөө чиглүүлэх зорилгоор нэгэн шашны зөвлөгтөд уулзаж байсан бөгөөд ухаан хүнээс зөвлөгөө авахын тулд 3,000 гаруй евро төлж исэн байна. За гэвч тэр хүн бодтой тус болж чадаагүй зөвхөн мөнгийг нь аваад л явсан нь тогтогдсон байна. За Xavier энэ тухай мэдээд маш их ууралсан бөгөөд өөртөө аимшигтай санхүүгийн хямралд орчход байхад эхнэр нь ийм хэмжээний мөнгийг өрсөнд нь туйлын их бухимдсан байна. За үүгээр зогсохгүй мөрдөгчд гэр бүлийн компьютер болон интернет ашиглалтын түүхийг шалгахдаа бас нэгэн сонирхолтой зүйлийг олсон. Xavier доод давхарцун шашин итгэлийн талаар форумуудад тасралтгүй бичиж байх үед Анас дээд давхарт өөр форумуудад гэр бүлийнхээ асуудлын талаар сэтгэлээ уудалдаг байсан байна. Тэр нөхрөө ойлгохыг, харилцаагаа аврахыг хичээж байсан ч Xavier-г улам бүр хатуу ширүүн, дотогшоо хаалттай хүн болсон гэж бичсэн байна. Xavier өдөржин ядарч ирээд бараг хинтээж ярихгүйгээр зойронд орж ганцаараа суудаг, гэр бүлийн асуудлаас үргэлж зүхтдэг байсан бөгөөд гаднаа өөрийгөө уламжлалт өрхийн тэргүү мэт авч явдагч бодит байдал дээр гэр бүлийнхэндээ маш их дарамт учруулдаг байсан тухай Анас форум дээр олон удаа хэлсэн байдаг. За Анас эцгээс ойролцоогоор 80,000 гаруй еврогийн өв хөрөнгө өвлсөн ч Xavier-гийн бүтэлгүй бизнесүүд болон хэмжээгээ алдсан мөрөөдлүүдэд бүрэн алдаж юу ч үлдээгүй юм байна. За ингээд мөрдөгчдийн өмнө өрөнд живсэн шашны гүн хямралд орсон сэтгэл зүйн хувьд тогтворгүй нэгэн нөгөө талд аз жаргалгүй нөхөртэй гомдолтой эхнэр гэсэн хоёр дүр зураг бүрэлдэн гарч ирсэн. Гэхдээ энэ бүхэн Xavier хүн амны хэрэг үйлдсэн гэдгийг дангаараа нотолж чадахгүй байсан бөгөөд мөрдөгчд илүү бодит нотлох баримт хайсаар байжээ. Xavier-гийн банкны гүйлгээнээс аллах болохоос хэдхэн хоногийн өмнө тэр ноонт орчмын хэд хэдэн барилгын материалын дэлгүүрүүдээр орж худалдан авалт хийсэн нь тогтогдсон. Тэр мөрөө баллахын тулд нэг дэлгүүрээс бүгдийг авахын оронд өөр дэлгүүрүүдээр явсан боловч нэг том алдаа гаргасан байна. Худалдан авалт бүрээ өөрийн банкны картаар төлсөн учраас яг юу худалдаж авсныг мөрдөгчд бүрэн тогтоож чаддаг. За Xavier хурц 40 кг шохой тааран уутнууд мөн хүнд зүйл зөөх зориулттай тэрэг худалдаж авсан байсан бөгөөд хэргийн газрыг шалгах үед эдгээр бүх зүйл Вашингийн тагтны доороос яг тэр чигээрээ олддог. Эдгээр нотлох баримтыг нэгтгэсний дараа мөрдөн байцаагчдын үзэж байгаагаар
Эхлээд хүүхдүүдэд нойрны эмгч унтуулсан тул буун дуу сонсох боломжгүй болсон бөгөөд дээрээс нь винтовонд суурлуулсан дуу намсагч буун дууг бараг сонсогдохгүй болгосон. За үүний дараа хамгийн түрүүнд анаас буудуулж дараа нь унтаж байсан 4 хүүхдийг нэг нэгээр нь хөнөөсөн байх магадлал хамгийн өндөр гэж үзсэн байна. Хамгийн бага Бенуа яагаад бусад хүмүүсийн адил толгойдоо 2хан сум аваагүй харин бидээ 3 удаа буудуулсан байсан бэ? Мөрдөгчдийн дэвшүүлсэн хамгийн магадлалтай тайлбар нь Бенуад өгсөн нойрны үйлчлэгээ гарсан байж болзошгүй гэсэн таамаг байв. Хэрэг тэр буудлагын үеэр сэрж эсвэл хөдөлж эхэлсэн бол алуурчин түүнийг бүрэн өгсөн эсгэд итгэлтэй болохын тулд нэмэлтээр буудсан байх магадлалтай гэж үзжээ. Үүний дараа Xavier тагтны доор 2 нөх ухаж гэр бүлийнхээ 5 гишүүний зогцыг тэнд булсан гэж мөрдөн байцаагчид үзсэн байна. Гэвч Xavier-гийн гэр бүлийнхэн ялангуяа түүний ээж эгч хоёр нь энэ хувилбарыг эрс эсэргүүцэж мөрдөн байцаалтын дүгнэлттэй нийцгүй хэд хэдэн зүйлийг онцолж байсан байна. Тэдний үзэж байгаагаар Xavier нурууны асуудалтай байсан тул тагтны доорх тийм том нөхнүүдийг ганцаараа ердөө 2 өдрийн дотор ухах биеийн чадваргүй. Мөн хэрв гэр бүлийнхнийг орон дээр нь маш ойроос буудах гэж байсан бол хэдэн сарын турш буудлагын клубт очиж онилох чадвараа сайжруулах ямар шаардлага байсан бэ гэсэн асуултыг тэд тавьсан байна. Яг юу болсон байж болохыг ойлгохын тулд мөрдөн байцаагчид ирчүүдийн мэдүүлэгт тулгуурлан аллах болохоос 24 цагийн өмнөхийг минут цагаар нь сэргээн тогтоож эхэлсэн. 2011 оны 4-р сарын 3-ны орой гэр бүлийнхэн гэрээсээ хэдхэн минутын зайд байрлах нэгэн ресторанд хамт хоолсон байна. Тэр орой гэр бүлийн бараг бүх гишүүн байсан бөгөөд зөвхөн Тома ирээгүй байлаа. Учир нь тэр Анжерс хотод хөгжмийн сургуульд суралцж байсан. Рестораны ажилтнууд болон тэднийг харсан хүмүүсийн хийнэнч ямар нэгэн ёр бусын зүйл анзаараагүй. Гэр бүлийнхэн тайван хөгжилтэй санаа зовх зүйлгүй мэд харагдаж Xavier хүртэл инээмсэглэн маш энгийн байдлаар оройн хоолой идэж байжээ. Оройн хоол таатай өнгөрснийг батлах мэт Анес болон охин Аан нар 22 цаг 13 минутанд олон нийтийн сүлжээнд пост оруулсан байна. За хэдхэн минутын дараа гэр бүл гэртээ ирсэн бөгөөд энэ удаа Xavier өөрийн эгч Кристин руу уцтаж дууд шуудан үлдээсэн. Xavier-гийн хоолой тайван хөгжилтэй бүр хөнгөн хошгонсон өнгөтэй сонсогдсон. Тэр гэр бүлийнхэнтэйгээ ресторанд оройн хоол идэж сайхан гэртээ ирлээ. Утсаар ярихад оройтсон байж магадгүй тул дууд шуудан үлдээж байгаагаа хэлээд унтаагүй бол мессеж явуулаарай. Тэгвэл эргээд ярих гэсэн утгатай зүйл ярьсан байна. За энэ дууд шуудан сонсоход Xavier хэдхэн минутын дараа гэр бүлээ хөнөөх гэж буй хүн огтхонч биш санагдана. За цагдаа нарын тогтоосноор маргааш нь Xavier Анжерс хот руу очиж хүү Томотойгоо уулзсан хамт ресторанд хооллосон. За гэвч оройн хоолны үеэр Томагийн бие гинт муудаж тавгуурсан тул рестораны нэгэн ажилтан үүнийг анзаараад түүнд хэвтэж амрах эсвэл гадаа гарч цэвэр агаар амьсгалахыг зөвлөсөн байна. Тома эцэст нь Xavier-гийн машинд очиж хэвтсэн бол Xavier ресторанд үлдээд тайван хоолоо идэж дуусгажээ. Хожим энэ явдлыг эргэн харахад Тома яагаад тэр орой гинт бие нь муудсан бэ гэсэн асуулт гарч ирсэн. Тэр аль хэдийн нойрны юм эсвэл тайвшруулах бодис хэрэгэлсэн байсан уу? Xavier түүнд ямар нэгэн зүйл уулгасан уу? Эсвэл аав нь түүнтэй сэтгэл санаанд нь хүчтэй нөлөөлөх зүйл ярьсан уу гэдгийг тогтоож чадаагүй бөгөөд бүх хувилбар нээлттэй үлдсэн. За тэр орой Xavier хүүгээ Анжерс дахь байр руу хөргөж өгөөд ганцаараа нунд руу буцсан ч маргааш нь 4-р сарын 5-нд хүү рүүгээ залгсан байна. За тэр үед Тома Анжерс найзуудтайгаа хамт байсан бөгөөд аав нь түүнд ээж нь ундаг дугуйн осолд орсон, эмнэлэгт байгаа, амь насанд нь аюулгүйч яаралтай гэртээ ирэх хэрэгтэй гэж хэлсэн байна. За Тома энэ мэдээг сонсоод тийм ч дуртай биш байсан ч буцахаар бол шийддэг. Тэр найзуудтай аав нь залгаад ээж нь эмнэлэгт хэвцсэн учраас явах шаардлагатай болчлоо гэж хэлсэн ч түүний ярианд өөрт нь хүртэл нэг л хачирхалтай логикгүй зүйл байгаа мэт санагдаж байсныг найзууд нь хожим цагдаа нарт мэдүүлсэн байдаг. За ингээд тэр аавынхаа дуудлагыг дагаж ноонт руу буцжээ. Харин 2011 оны 4-р сарын 6-нд Томагийн найзууд түүнтэй холбогдож ээжийнх нь бие ямар байгаа болон хизээ эргэж ирэхийг нь асуусан байна. Учир нь Тома ээж нь осолд орсон гэж хэлээд гинт явсан атлаа түүнээс хойш ямар ч тодорхой мэдээлэл өгөөгүй. Удалгүй түүний утаснаас хэд хэдэн зурвас иржээ. Би амар их өвдөж байна, одоохондоо буцаж очихгүй гэсэн зүйлс бичигдсэн байсан ч яг ямар өвчин туссан талаар огт тайлбарлаагүй байв. Хамгийн хачирхалтай нь эдгээр зурвасын найруулга үг хэллэг нь Томагийн ертийн бичдэг хэв маягтай огт адилгүй байсан байна. Түүний найзууд үүнийг шууд анзаараад нэг л төгшүүртэй зүйл болж байгаа мэт мэдэрсэн гэдгийг хэлжээ.
Мөрдөгөн байцаагчдын таамгаар Тома тухайн үед аль хэдийн алагдсан байсан бөгөөд Xavier хүүгийнхээ утсыг ашиглан найз нарт нь хариу бичээж түүнийг амьд байгаа мэт харагдуулахыг оролдсон байж болох юм. Өгөрч зогсохгүй Xavier хүүхдүүдийнхээ Facebook болон бусад олон нийтийн сүлжээний хуудсанд зориудаар хурамч хөдөлгөөн үүсгэж гэр бүлийнхэн хэвийн амьдралтай байгаа мэт сэтгэл төрүүлэхийг хичээсэн гэж мөрдөгчд сэжиглэжээ. Дараагийн хэдэн өдөр Xavier-гийн үйлдэл хөгшрүүдийн анхаарлыг татаж эхэлсэн байна. Түүнийг байшингаас машин руу том цүнх ууд зөөж байхыг хэд хэдэн хүн харжээ. Тэр ганцаараа байшинг тойрон завгүй явж олон удаа найс цааш холхиж байсан бөгөөд энэ байдал нэлээд удаан үргэлжилсэн аж. Хөгшрүүд тухайн үед яг юу хийж байгааг нь ойлгоогүй ч ердийн нүүлгэлтээс ч илүү их зүйл зөөж байгаа мэт харагдсан гэж хожим мэдүүлсэн байна. Мөрдөн байцаагчдын үзэж байгаагаар Xavier 4-р сарын 10-нд Нонтоос гарсан. Тэр үед түүнийг цагдаа нар албан ёсоор эрен сурвалжилж эхлээгүй байсан бөгөөд хөршин маргааш нь мэдэгдсэн байна. Xavier-гийн явсан замыг дахин сэргээн тогтооход 4-р сарын 10-ны шөнө La Rochelle хот дахь жижигхэн зочид буудалд хонсон байдаг. Тэр төлбөрөө бэлнээр хийсэн тул эхэндээ түүний мөрийг олох боломжгүй байсан. Гэвч La Rochelle хотоос хөдөлснөөс хойш Xavier илүү амархан илэрхүүц үйлдэлүүд хийж эхэлсэн байна. Түүний автомашин хурд хэмжигч камерт бичигдснээр өмнө зүг рүү явж байгаа нь тодорхой болсон. 4-р сарын 11-ээс 12-нд жилжих шөнө тэр Haute-Garonne мужид байрлах нэгэн зочид буудалд өрөө авч Toulouse-Blagnac нисэх онгоцны буудлын ойролцоо хонсон байна. Энэ удаа тэр юуж болоогүй мэт банкны картаараа төлбөр хийсэн тул цагдаа нар түүний замыг төвөггүй тогтоосон. Маргааш нь Xavier Var мужийн чиглэлд хөдөлж 5 оттой тансаг зэрэглэлийн зочид буудалд 469 евроны үнэтэй өрөөнд хонжээ. Тэр бүртгүүлэхдээ Xavier Laurent гэсэн нэр ашигласан байна. Маргааш нь Xavier дахин маш тайван байдлаар замаа үргэлжлүүлсэн бөгөөд мөрдөгчд түүний мөрийг 4-р сарын 14-нд Roquebrune-sur-Argens гэх хотод олсон байна. Энэ бол Xavier өмнө нь хэдэн жил амьдарч байсан сайн мэддэг газар нь байв. Тэр банкны картаасаа ердөө 30 евро авсан байдаг. Орголтынхоо үеэр нийт ойролцоогоор 1000 евро зарцуулсан байна. Мөнгөний машинаас бэлэн мөнгө авч байх үеийн түүний дүрс хамгаалтын камерт бичигдэж үлдсэн. Бичлэгийг харахад Xavier бие сайтай, тайван, ядарсан эсвэл сандарсан шинжгүй байсан байна. 2011 оны 4-р сарын 21-нд цагдаа нар Xavier-гийн автомашиныг олохын тулд жандармуудаас тусламж авч тухайн үедээ шинэлэгт тооцогдож байсан автомашины улсын дугаар автоматар таних системийг ашигласан байна. Энэхүү төхөөрөмж нь замаар өнгөрч яваа бүх автомашины улсын дугаарыг автоматар шалгаж эрен сурвалжилж буй дугаар илэрмэгц шууд дохио өгдөг юм байна. Ингэж тэд Roquebrune-sur-Argens дахь нэгэн буудлын зогсоолд хүрэхэд төхөөрөмж дохио өгсөн байдаг. Xavier-гийн машин яг тэнд байсан. Мөрдөгчдийн хувьд энэ бол асар том нээлт байсан бөгөөд Xavier хямдхан зочид буудалд нуугдаж байгаа. Түүнийг барихад маш ойрхон ирлээ гэж бодсон байна. Ингээд жандармууд тэр даруй дайран орохын оронд шүнжин машиныг нь ажиглахаар шийддэг. Тэд Xavier хизээ нэгэн цагт машинтаа эргэж ирнэ, тэр үед баривчлана гэж найдаж байсан байна. Гэвч цаг өнгөрсөөр байхад Xavier гарч ирээгүй. Жандарм гэдэг үг сонсох дургүй хүмүүс чихээ бүглэрээ. Эцэст нь мөрдөгчд зочид буудалд нэвтэрч шалгасан байна. Тэдэнд удирдлага нь автомашин 4-р сарын 14-өөс хойш зогсоолд байгааг хэлжээ. Xavier үнэндээ 7 хоногийн өмнө зочид буудлыг орхисон байна. Цагдаа нар камерын бичлэгийг нин дараа үзэхэд тэдний олон хоног хайсан Xavier өглөө эрт тэр зогсоолоос явган гарч мөрөндөө урт хэлбэртэй цүнх үүрсэн байсан бөгөөд мөрдөгчд түүний буу дотор нь байж магадгүй гэж үзсэн байна. Xavier хэсгэн шууд камер руу харснаа эргээд цааш алхасаар алга болдог. Бичлэг дээр тэр гартаа нэг зүйл барьсан байсан бөгөөд томруулж харахад маш хачиргалтай нэг ном байдаг. Уг номд гэр бүлийнхээ бүх гишүүнийг хөнөөж дараа нь сэтгцийн эмнэлэгт хоригдсон ч тэндээс оргон гарч улмаар бүр мөсөн алга болсон нэгэн хүний тухай өгүүлдэг байжээ. Үүнийг харсан мөрдөгчд Xavier тэднэр зориуд тохуурхаж өөрийн хийх гэж буй зүйлдээ төстэй дүүх бүхий номыг камерт харуулах мэт авч явсан гэж үзсэн байна. Энэ бичлэг бол Xavier-г харуулсан хамгийн сүүлчийн баталгаатай дүрс байсан. Тэр зогсоолоос явган явсныхаа дараа ор мөргүй алга болсон. Мөрдөн байцаагчдын өмнө Xavier яг хаашаа явсан, гадаад төрхөө өөрчилсөн эсэх, цаашлаад одоо хүртэл амьд байгаа эсэх гэсэн олон асуулт үлдсэн байна. Хэрэг дээр амьд бөгөөд оргон зайлсан хэвээр байсан бол автомашинаа орхисны дараа өөр тээврийн хэрэгсэл ашигласан байх магадлал өндөр байв.
Иймээс мөрдөгчид өргөн хүрээний эрен сурвалжлах ажиллагааг эхлүүлсэн. Xavier-гийн мэдээллийг Шенгений бүсийн орнууд, Интерпол, нисэх онгоцны буудлууд, төмөр замын буудлууд болон Францтэй хил залгаа бүх улсуудад тараасан байдаг. Мөн тэр өөрийн нэрээр эсвэл хуурамч нэр ашиглан Итали, Швейцар, Испани зэрэг улс руу зорчсон эсхийг шалгаж олон улсын нислэгийн бүртгэл болон хяналтын камерын бичлэгүүдийг нэг бүрчлэн нягтлсан байна. Гэсэн хэдий ч энэ бүх шалгалтын дараа Xavier Францаас гарсан гэдгийг батлах өчүүхөнч нотлохоо олдоогүй. 2015 онд Францын цагдаа нар шинэ мэдээллийн мөрөөр дахин өргөн хүрээтэй эвлэлийн ажиллагаа явуулсан ч үр дүнд хүрээгүй байна. Харин 2019 онд Шотландын Глазго хотын нисэх буудлын дээр Xavier-тэй маш адилхан төрхтэй нэгэн эрийг баривчилсан нь дэлхийд даяар шуугиан тарьсан. Хэдхэн цагийн дотор хэвлэл мэдээллийн хэрэгслүүд Xavier Dupont de Ligonnès баригдлаа гэсэн мэдээллийг нийтэлж олон жилийн турш үргэлжилсэн нууц эцэслэн тайлагдлаа гэж итгэж байв. Гэвч удалгүй ДНХ-гийн шинжилгээ бүх хүлээлтийг үгүй хийсэн байна. Баривчлагдсан хүн Xavier биш, Францад амьдарч байсан өөр нэгэн иргэн болох нь тогтоогдож түүнийг даруй сулласан. Ингэснээр олон жилийн дараа хамгийн том найдвар хэдхэн цагийн дотор талаар болж мөрдөн байцаалт дахин эхлэл цэг дээрээ иргэн иржээ. Түүнээс хойш Xavier харсан гэх мэдээллүүд үе үе ирсээр байсан ч нэгэн ч батлагдаагүй юм байна. Өнөөдрийн байдлаар түүнийг амьд байгаа эсэх, нас барсан эсэх эсвэл хаана байгаа талаар баттай хариулт байхгүй. Францын эрх баригчид түүнийг эрен сурвалжлах ажиллагааг албан ёсоор зогсоогоогүй бөгөөд тэрийг өнөөдөр ч нээлттэй хийвэр байгаа юм байна. За ингээд өнөөдрийн маань бичлэг өвгөр өндөрлөж байна. Та нар юу гэж бодож байна? Xavier нас барсан болов? Эсвэл амьд хаана ихтэй нуугдан амьдарч байгаа юм болов? Өөрсдийнхөө бодлыг бусдтайгаа хуваалцан лайк болон subscribe дараад цуглаад дэмжээрэй. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.